Амгалан айлтгая. Засагтан аймаг Эрдэнэ тушээгүний хошууны Таргиун зэргийн тайж Дөгчин мижид Балби гомбо зарин гэдэг бие билээ. Эдгүй миний бие Богд гэгээнт мандал өргөхөөр явж байна. Чухам мандал өргөх учраан дараа хэлэмц. Би хоёр зарцынхаа хамт явж байна да. Нэг нь энэ, нэр нь Боролдоо. За тийм ээ. Өндөр дээд эзний өчүүхэн дорд хамжлага Боролдоо гэгч би билээ. Эзэнд албат болсон ирэхээр эмээлийн ганзах шиг чирэгдээд л явж байна. А <laughs> миний сүүдэр гэвэл энэ нэр нь Долдоо. За би Долдоо. Эзэн тажуухан ачаа юугийн дагаж морь гавийг малладаг. Гайчгүй, гавьяачгүй бодит мөрийн хүн шүү. Харин эзэн дээдсийнхээ ачаар Богдын гэгээнээс адис хүртгэнэ гэж баярлаж авна да. За. Эзэн дээдс минь айлдан соёрох. Албат бол биднийхэн амь насыг даатгаж алтан шар зам юугаан мялаач хайрл. Хөх тэнгэр хөвчин дэлхий онгон сахиус минь ээ. Эзэн намайг эзгүйд эгэл олонт минь өвчин зовлон гангач бүү болтугай. Болтугай. Хэрвээ цаадах чинь зэрэг нэмчихвэл хаан болох гээд л ахих байв. Уг нь юм амтлуулахгүй. Тий, чи л мэд. За. Юманд учир суманд гिचээр гэж. Морь. За яваад өглөө дөө. Зүгээр манай баралдаа ухаантай хүн дээ. Боролдой энэ халуунд та наад ямба яслынхаа баримтгийг тайлчаач. Аа, энэ мүү нэмнэ юу гэж. Хайрхан минь зорьсон хэрэг сэтгэлчлэн бүтэж аян замд минь аюул юм ел бүү болтугай. Тайжугай манай хушууны нутгийн дээс өнгөрсөн үү? Одоо өнгөрөх гэж байна. Юу ч мэддэггүй ноход шүү. Биднийг дандаа л нохой гэх юм. Бид нохой бол чи ч нохой. Заримтангуайн дэргэд бид үнэндээ ноход шүү дээ. Гайгүй чамайг өөрийн нохой болгоно доо. Мөн биш, мөн биш, мөн биш, мөн биш, мөн биш. мөн. Та нар чи юугаан булаацалдаад байгаа ноход? Энэ далдаа чинь баян айлын нохой цатгаландаа болоод гинхаас ойрын байдгүй гэх юм аа. Тэгэхээр нь Тэгэхээр чи юу гэв? Баян айлын нохой хуцахдаа хонкрэ гвак гвак гэж байгаа юм шиг. Улихдаа удган зарим болж байгаа юм шиг гэсэн юм аа. Та нар чинь өөрсдөө ноход байж нохойхоо дууг мэддэггүй. Ёстой ноход юм даа. Ядаж манай гарзын хуцаж байхыг дуулаагүй юу? Танай гарзгаач хоёр зохион зуулцгаад чон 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 чон. Үгснээ чинь жон жон хоёр чихээ соотойлгоод ар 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 өв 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 гэдэг юм байхгүй юу? За яг нохой болчихлоо. Ёстой нохой. За нохой болж чадахгүй юм байсан. Тайжугай! Морьд маань баахан сүлдээд байна. Энэ сайхан газар нэг бууж хонов нь яасан юм бэ? Гүй газар дахин харин би тэрээр бууж аяга юм уу? Хар малууд минь битгий буруутмаар будаа тагаа явчихаарай. Гайгүй чамайг тэгж байгаад буучдаг болгоно доо. За холдож цав оройтож байна даа хөөрхий. Заринтан ижилгүй хичтэй юм гэв үү? Ажиг тайхан юм байна.. Үгүй, амжихгүй, тэгээд зарим гарт орж өгөхөө больё. Чи миний гараас гарахгүй шүү. Яв. Дарих минь ээ. Яав наадах чинь. Дайрлага дайрчихлаа. Би одоо ганцаараа. Яана. Чихөө уул ус нэрлээгүй биз? Одхон модноос ганц чихэр мөчир хугалдсан. Яана гэнэ хөө? Очиж чи миний онгон савдагт гар хүрдэг гэнэ. Аль баралдаа. Бэлд. Сахи ус зална. За. Хүний махан хүнэлтэнгүүд бүрэл чулуун зөрөгтөнгүүд. Би гарч морьдоо янзлах уу? Онгон савдаг хэрэл сахиус байна. Ойдгүй муу талбай бүхлээ та авраач. Нандин шүтэн таны навчнаас нэгийг авсан гэнэ. Таян дээрх залхаванд тал. Эрлэг мөн хаана ирэх байна? Чамайг аваачих гэж Бурхан минь би биш ээ. Тэр. Эзэн минь намайг яаж алах нь тэр би явахгүй. За. Эрлэгийн эгч таалж байхад явцгаашаа. Энэ үсэ. Чамайг авна. Яа, бурхан минь ээ, зүрх нь хагарчлаа. Яа, боролдой түргэж үзээрэй, наашаа ирээрэй. Яагаа вэ? Юу болоод байгаа юм бэ? Ях. Юу гэх чинь ирэвэ? Ааваас луу тамт юм аа. Эрлэгийн элч гээд л давшлаад байдаг. Муу Долдон аймыг та л аварлаа. Би тулдаа л нэг юм. Дөнгөлөөд. Би тэнд бууж хоноё гэж хэлээд байгаагүй юу? Энэ муу богшулмас нь нийслэх тусмаа явуулахгүй байхад. Чухам аа, чухам. Энд ч нээрэн золиг шиг газар юм аа. За та хоёр минь буугаан бариад миний майхныг тойроод хоноорой. Унтвал уу? Золиг шиг чамаас л ууж нойргүй холгон. Миний юм зачаад байвал уу? Хөлийг чинь тастаад нохойд өгчихнө шүү. Боролдоо. Оо. Долдоо. Нойрстой нойрс удахгүй үр тайлаа. За. Золигийн муу чөтгөр чинь. Нөгөө хоёрын маань хажуугаар ороод ирж хэдгүй байгаа даа. За. Дүүрс хэрэг. Хоёулаа унтах уу? Тэгье. Одоо би дараа чи. Аа, ш. Эрлэгийн элч Ирээн салмаа бариад гүйгээд ирлээ болох байл. Өчигөөс нь оосрлаа давлаа. Миний оронд хоёр зарц минь итгэж. Үгүй! Чиний зан чанар туранхай. Заавал чамайг элэлнэ. Ээ, бурхан минь, би таргалуулъя. Ямаатгаж. Майширцгаан охтууд. Хэн ингэв? Би. Яаж угаа чинэнэв? Ээ, Бадсардар. Намайг багад ээж минь хар дарахаар ингэж энхрийлдэг байсан. За, нэмэрхэж яах вэ? Долдоо. Чи ер нь нэг өөтэйхэн таргалахыг бодоорой. Хоёуланг нь таргалуулчихвал хэрэг л болох юм та. Та хоёр чинь ус болгоцсон юм шиг юунд ингэж ирэв? Хүн сомслоо тайжуугаа минь. Нэг л сайн цадах юмсан. Увдис гандаж унаа гундлаа. Ядаж энэ мусан бүгд чөтгөр нь явуулахгүй. Мэдэж байна. Би замаасаа дутуугаангүйц Дундагайн дүүргэнэ. Хар тэр. Миний морь намайг хараа хүлээж байна. Яваад оч. Боролдой. Өө. Өнөө хүрээ гэдэг чинь одоо хол уу? Үзээгүй хүнд ч өдий л байна даа. Богдын хүрээнд галын хайч байдаг лөө? <laughs> Эхнэр маань хайцагч юм аа. Бид гуравч богдын хүрээ орох бол удаагүй ч болов. Амар байна өө. Танай эзэн миний морийг хоргоогоод л байна. Юманд дуртай жаалхан шунхай хүн юм аа да. Морь дайралдвал авах гэдэг. Мага дайралдвал огтолчихдог л хүн дээ. Ирлээ. Залуу, тэр халиу морь бариад ац. Өндөр дээд эзэнтэн минь өршөөж айл. Тэр чинь ядуу боолын цорын ганц унаа байгаа юм. Хамаагүй. Энэ морь чинь дээдэс над заяасан онгон хөлөг байна. Ялаас ч гэсэн чам шиг хүнд байж зохилдохгүй дэхөө. Хар. Харав уу? Энэ толинд хүнд гайтай надад өлзийтэй юм бүхэн харагддаг юм. Үгүй, надад ч нэг дугаргай гуйлал бай. Би сул авахгүй. Үнэ цэнийг нөгөө нэг гайгүй. Эзэн дээдэс та хэдий хэрэг юм хайрлахсан бол? Аа. Хоёр янчаа. Эзэнтэн минь ядаж гурван янчаа хайрлаач. Гурван янчаа, хоёр лан нэг цэв. За яах. Толдоо. Миний сангаас энэ боолд гурван янчааны хишиг хүртээ. Сайхан морь шүү. Ёстой онгон хөлөг. Гурван янчаан гэдэг сул гэсэн үг. Энэ хүний дургуулаас нь самарч бүх болдог л гэж. Мама. Юуны чинь юу бо ч ч ч. Хүлээж бай. Ямар хурдан арилаад байдаг юм. Ёстой нэг онгон хөлөг юм аа. Танд харагдаад ярив. Аль тэр морь? Морин чөтгөр. Боролдоо! Тийшээ. Тийшээ юу? Тийшээ, ийшээ. Боролдоо зогсоорой, би ойчоод байна. Эзэн сайн, Долдоо маань мориноос ойчоод байна. Орхи цаашаа өдөр ойдсон мах авдаггүй юм. Боролдоо зогсоорой, дайртны тогооч хой. Орхи цаашаа өдөр ойдсон мах авдаггүй юм. Будаач будаач гэхлээр сахлаа будуу гэгчээр хүнийг чадах гэж байгаа нь энэ гэж өөрсдөө өлсч байх ч гэж. Харин шууц. Зоволтгүй Долдоо минь. Зайрантных зам дээр. Бид хоёрын хувь энд бий. Шууцнаас аваад үлдсэн үү? Наад цайгаа тэргэлээ хоолоо хий. Бид өнөөдөр мацаг барина шүү дээ. Яагаад? Шүү дээ гэж. Авахгүй яасан юм? Тал өөрөө өдөр усан мах авдаг аа л гэсэн. Муусан ноход. Наа чи нэг еевэн байх учиртай. Нааш нь яваад. За. Ма. Тал нь яасан юм? Тал нь уу? Тал нь энэ. Вай, нөгөө тал нь. Нөгөө тал нь уу? Нөгөө тал нь энэ. Биш ээ. Бүр нөгөө тал нь. Аа. Бүр нөгөө тал нь үү? Энэ. Гүй нөгөө тал нь гэмтэй. Нөгөө талгай нь энэ. Бас идэмхий ман. Цахин нэг. Зовлонгоороо л явсан юм аа. Тогторч чаддаг. За, өөдөөхөн шиг яваарай даа. Баач. Я я. Аюу. Цах. Ахиад нэг. Өнөөдөр чинь юугаа идэх юм болж байна даа малууд маань? Анх жил хүнс залгадаг байгаа даа. Аа? Ан бу. Үнэгүй чоноо. Ма. Ямар л амьт юм бэ? Аз шүү, хангаалшаа. Чи намайг биш юм наад чоноо. Гэ наад хорвоо зуурцаг тавихгүй. Зуурцаа тавьдаггүй шүү. Өнөөдөр тэр айлд очиж хонно. Чоноо яах вэ? Чоноо нь? Хэрэг болно. Гайгүй. Аа. <laughs> Оо. Цоог шүүс нийлүүлэлгүй яах вэ? Аа? Даанч нэг юмны хоноггүй цайгүй. Уушиг гүзээхний боцоор л ээ. За. Зүгээр. Би ч бас ёс мэддэг хүн шүү. Зоогийн сав бялхаад байна. Бурлын буян буянтны гişиг гээд наадахыгаа гүртчих. Харамчийн хайргаа тогтоочгүй. Нээрэн харамч айл юм а. Биднийг хоосон хонуулах нь. Хүний бирд манай хэнхэг хоёр мунч нар гэж байна. Гайгүй. Өнөөсөөч маргааш чадна. Боролдой тайжууга өнөөмөө бэлтэргээ шөнө хотын цахад бай. Хонийн нүргэж нохойг нь шүүгүүлээрэй гэсэн. Юу гэсэн үг вэ? Аа, тийм үү. Тэгвэл тэргээр нь далимдуулаад нэг юм боддог хэрэг. Ингээд байхад амьдрамаг харамч зожиг гэдгийг ямар вдэ дээдэс минь аа. Хүн хүнээ муу хэлэхээр мөн ч алан шүү. Одоо намайг Алиса гараач, малчин үргээд байна. Байж. Гараач. Тэр нэг мөөлөн гэтэж явна. Харж. Харж байна уу? Али тэр буаваад би Яасан бол? Яг онсон. Ээ бүүзэгт сэтэр талзанг минь бүрлэгч гэж. Үгүй бас хачи юм. Дээдсээ Бэлтрэг хотонд гэтэх гэж байх уу? Гарцын үүд нээгдсэн цагт бэлтрэг байтугай оготно гэтдэг юм. Мэргийн толинд ганц чон байхыг та харсан биз? Үгүй, над шиг нэг юм байх нь байсан. За, манай байранд сахиус болгооч. Чухам та жигэл хүн биш юм аа. Бос. Танай энэ жилийн гарзын үүд хаагдлаа. Гайтуулах гэж ирснээр нь чоноон тав. За. Гарзанд гарснаар нь хоньоон энэ мосавг. За. Эй, наадах чинь болж байна уу? Одоохон боллоо тайжгүй. Яас их удах юм бэ? Өлсч байна гэж ихтэйхэн. Эш, тайжгүй минь. Та энэ муухай сэгийн юмар яах гэсэн юм бэ? Үгснээ чи сэг. Харин чи яах гэж айлын хонь ялсан юм? Таны эд шидэл энэ шүү дээ зэнт минь. Зэрэглэж тарих боллоо. Балгачих юм бэ юу? Байлгүй яах. Мэглүү юу? Ганзаа юу? Хатуу юм. Эр хүний жаргал айзгүй арай гэж яах вэ? <laughs> Муу боролдойхоо хүчээр санамсаргүй байж байгаад нэг шинэ шөл уучдаг байна. Наргина шүү, наргина. Та халамцуу. Бид хоёр хатчихсан. Ямар ч наргисан болох вэ? Аль Долдоо чи нэг ая бариад хаач. Яаж байна чи? Хахаж байна уу да нохой чинь? Хоосон болохоор хоолой ер гарахгүй юм. Ва, тарих чамайг. Май. За. За. Тэндийн ондоо цолготой тэгжин халуу дарангуйхоо дэрэгдэн өрөөс ганцаа тэтэсаны анчид баго. Бага явдал санагдав бай. Богдын мандал оргихор болзож ивэ гарсан. Юу юугүй бороошхнэ. Бас цахилгаантай байдаг шүү. Аянган өршөөдгөө. Эзэн түмнэнд бод арбан басгана байгаа. Хоёр муу зарц чинь бус бус олдон шиг боллоо. Ядаа цуг байхгүй. Ээ бурхан минь, бид ингэж нэг шалжих байгаа. Ядаж та зуутан боллоо. Намайг л яасан ч нэргэхгүй юмдаг. Би бол зайран бөө хүн. Айрхан яасан ч олон таалах юм дээ. Хайрхан. Хормост минь эд муусан дэндүүрч явах шиг байна. Алив таны чуузанд минь оруулаа даа гэж. Хөш сэрэхгүй нэ. Овоо чангатаарчихсан юмдаг. За тэвчих байлгүй. Хөш боссон шүү. Өшөө яв. Тэр модныг яралдаж хэв. Е бурхан минь. Би амьд байсан юм байжээ. Өнөө дээд зууртан тайж хүнийг хурмас тэнгэр таалдаггүй гэдэг чинь аль эвд намайг ингэж байхад өнөө хоёр минь ч өнгөрөө. Хач. Эй та хоёр амьд байна уу? Хөөш. Үгүй би өчнөө пиан даагаад байхад та хоёр ганцын сургаар өдий хол шидэгдэх гэж өөдгүй чамтан. Би хүчээ толтой минь. Хөөрхий өршөөлт эзэн минь яагаавал тэ хайран дорд мэдэн дан хичнээн их энэрэнгүй билээ. Тийм хүнээсээ салсан ғой. Бид хоёр шиг амьд яваачих. За. Боролдой минь сэргэж үз. Би амьд байна. Одоо ч гэсэн чиний дэргэд сэрүүн тунгалаг хэвээрэн байна. Дор дээд тануус надтай яаж энэ зэрэгцэх юм? Аргачгүй дээ. Даанчтай тамин би хэдэн пиан даалгүй яах вэ? Таныхаа авралаар бид амьд мэнд гарлаа шүү. Та ч ёстой л язгууртан хүн юм аа. Хайрхаа хурмаст маань энэ чинь ер нь яасан ч чанга таалчихав даа. Нээрэн та хоёр надад тийм үнэн чимгээд юу? Заавч. Муу боролдоогоор ч өнөөдөр нэг тоглочих юм. Найшилцгаа. Явъя. Та мориор гацах уу? Үгүй, гутал нь орчихно. Тэгвэл та жуутандаа морилно уу? Үгүй, хувцас нь орчихно. Явъя. Яаж гарах шүү юм бол доо? Та мэдэх. Та хичээл. Тэсэлж чадахгүй байл ингэж халсан. Яачна! Я Боролдоо чи эзнийгээ үхэх гэж байхад хойноос минь орохгүй байж энэ муу Долдойг татж явна гэнэ. Бос! Таныг бол тэнгэр татаад авчихна. Бид хоёрыг бол заагаас. Барагч тийм байх. Салгасаар яваад бүр нойр хүргэж хэлээ байна. Явуулскийгээ. Йо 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 йо. Йо. Ой. Чи юу гэх чи? Ой, зогсооч байгаа та. Чи юу гэх чи? Ой, зогсооч байгаа та. Та ноходыг. Ээ бурхан минь ээ гэмтжээ. Өдрөөс хавдаггүй шүү дээ. Бурхан минь ээ юу болдог болоо? Юу шаач? Захиа давбал хэвтэж байт юм шүү. Тооцоо. Маш ойт. Яг. Арай ч мундадчих боо та. Өнөөдөр чи яасаач өдөр. Хоёр ахиад гөвшүүлж эхэлв. Хоёр цэлцний хооронд мө толтойнд хэцүүдл. Йоо ёо ёо ёо. Босгоо ноход. Айхтар. Бас. Нохотуудыг Хаяад явах уу? Ачаад явдаг юм уу? Аа. Одоо бууя. Эзэн маань хэцүүдлээ. Болоогүй. Юм ээлж байг. Бид ямар тэмээ биш. Тэгвэл Гэнхэн өндөр салгаас Гэнхэн алуу Гутлаа. Ми ой. Байхгүй. Авцсандан шагаа хэвлэмөр явдаг айлгацдаг. Үлдээ. Энэх талыг чинь яас гэгээ туулна та. Ёо. Яах вэ? Морьтой явган холиод Марил. Зүгээр чамд яадаг малгүй. Цөлмөр аавна уу та. Уугаад хөдөлнүүл дээргүй байгаа. Зүгээр чи яв. Энийг би нэг харгалнаа. Төрөх ачаарай да эзэн чинь. чадаа. Чөтгөр морьд биш таагалчдаг. Арай тэр нь болж байгаа биш юм аа. Ядаж нөгөө хоёр маань харилцаад өгсөн. Чи юм да. Хүлэгийн заяа гомдох гэж байдаг юм гэдэг. Өнөө эзэнтэн маань яаж архив аа? Зүгээр зүгээр. Бууж амрахдаа дургүй хүн хөдөлж л яваг. Мордохоор явдаг бай. Хөтлөхлөөр зүгээр. Кос хачна. Ирсэн шүү. Надад дуусна. Нэг л хачин сайн үзээрэй. За. Гүчи энэ рүү. Э, охой та. Энэ чинь юу юм? Ха? Оо. Өвс орж. Мах. Ой, чи ер нь гахай шиг идэмхий мөртлөө үнэг шиг нэг муу зальтай нохой юм аа да. За би үнэг болъё. Долдой. Бурхан минь, би л гахай биш шүү. Ухай. Тэгээд тэр гахай чинь би болж байна уу? Чи бас энэ муутай нийлж байгаа вэ? Би өөр хайчих вэ? За. Яваж тэр хоолоо хий. За. Мал маань чи бузгай нэг хүн шиг хоол хийгээтгэхээр. Хүн шиг хоолоо гэж. Амталж байна гэд тамхи минь шавхчихсан. Өвс орчихож гээд архи минь. За. Чамайг яас гэгээд нэг дөнгөж хийдэ аваач. За ямар вэ? Яах гэсэн бэ? Ингэж байж алуулна шүү. <laughs> Эзний зарлигийг гүйцэтгэж байна. <laughs> Ёор өөдтэй болж өгөхгүй маа. Нэг иймэрхүү юм. Энэ чинь юу юм? Хоол. Хүн хоол. Аа, муу мал чи надаар бас даажин хийж байгаа вий? Та намайг хүн шиг хоол хийгээрэй гэж зарлиг буулгасан шүү дээ. Наад муу гурилан золигоо аваад зайл. Амтцгэл хоргог гэсэн үг. Нэг сайн цадаж аваад тосоогүй ч дээ. Оролдоо. Аа, Наашир. За болгон болсон шүү. За. За. Суу. За чи тийм бузгай уран юм бол намайг энэ нэг уухан хооронд нэг амьтан хийгээд. Чадахгүй бол гурван ташуур тэгж мэдээрэй. Амьтан. За. За хий. Нэг амьтан. Хоёр амьтан. Гурван амьтан. Аль юу? Энэ. Өт. Өт чинь амьтан юм уу? Өт ч амьтан. Би ч амьтан. Та ч бас <laughs> амьтан. Чи бас. Та намайг хөөхөл, би таны хөөхөл, бид хоёр юм хөхөлж байна. Э яама. Яв. Тэр ёслолоо хувцас бэлд. За. Гай гай. Зэрэг нэмснийхэн дараа би чамайг нэг болгоод өгнө. За. Өнөөдөр нэг сайн амарч хоноод маргааш орой богдын хүрээ орно доо. Нөгөөдөр ургахын улаанаар нар богд эзэнд мандал өргөнө. Наад хувцас хунараа солиж сахал үсээ янзлаарай даа таймэн. Хайрхан богд гэгээнд мөргөнө гэдэг бас их хувь шүү. Газрын хайч отгожин соёрч богдын санд элбэг гэлээ дээ. Явж айлаас нэг сав нанжтай юм олж ир. Долдоо чи яв. Аргал төөж түүдэг галын цогц бэлд. Сахи ус зална. За. Энэ мөгөө нэг нөхдөг юм билүү. Чиний зээц ухааныг үзэлгүйгээр богдын хөрөө орох юм шиг дээ. Гайгүй аа. Маргааш хүртэл аргалнаа. Жөө. Маргааш биш. Одоо. Аа. 50 лангийн юм бүү хас баранзтай барьцхдаж бэс юм уу гүнчил ав шүү дээ. Төвчин мижид балби гомб гүнтэн гэж. Ингэж бараалхнаа. Тамин баралдаа долдой. Хошуу үзээрэй тамин. Яава юу болох вэ? Үгстэй юм бат. Тэр нохой миний малгай аваа явчлаа. Бүүзэлдээ. Бошоо янта бошоо бошоо алга болчлаа гэм. Та чэчэн малгайгүй чи Юу болов? Бошоо бошоо. Ээ чаваас. Бошоо Юу? Ямар юм яа? Үгснээ галзуу. Тэр нохой миний малгай өмсөөд явчлаа. Энд муу ёр шүү. Юун муу ёр? Энэ хоёрын хэн нь ч өмссөн жилтэй л гэж. Яг зэрэг нэмэхийн өмнө. Галын хайчгүй буцлаа даа. Хи. Энэ нохой зэрэг нэмчихэв хөөрхий.